Сэнзүгээс би тэгээд асууж байгаа хгүй. Тэгээ яг яагаад тоглохоо болчихж байгаа. Ерөнхийдөө шалтгаан чинь, үндсэн шалтгаан чинь юу гэж болох юм гэдгсэн чинь ерөнхийдөө бол та burn out гэд ойлгоцгоо л гэж байгаа. За, burn out гэдэг үг юу вэ гэхээр яг уу илүү нөгөө монголоор нэг жоохон арай нэг халших, хэрцгий байдлаар хэлвэл залхах гэдэг үг зохих уу? Тий, яг энэ бол арай хатуу байх тий. Яг нэг зүйлийг олон удаа хийгээд яваад ахаар тэрнээсээ сүүл рүүгээ нөгөө таашаал авах байх гэдэг ч юм уу, тий. За, тэгээ би Сэнзүгээс нэг зүйл асуусан. Чи ингээ бүр болчихж байгаа юм уу? Тэ? Ирээдүйд тоглохгүй юм уу? Ингээ бүр хайчиж байгаа юм гэсэн чи. Үгүй ээ. Би зодог тайлахгүй. Тоглоно гэж байгаа. А гэхдээ нэг зүйлийг бол надад хэлэх боломжгүй. Өөрөө бол одоо удахгүй мэдээлэл энэ төр гарч ирээд аль биесээр мэдэгдэх байх. Ямар багт тоглох вэ? Монголдоо ч тоглох юм уу, те? Монголдоо цаашаа үргэлжлүүлээ тоглоод явах юм уу? Эсвэл өөр багт орох юм уу? Тэр мэдээлэл өөрөө бол удахгүй албан ёсоор гаргаж ирнэ. Кроп битгэрийн ярьж байгаа, те, сэтгэл зүйн дарамт, багийн доторх уур амьсгалын хагаралдаан, те, эсвэл өөр одоо тэр нөгөө нэг ямар нэгэн хэрэг төвөгт оролцох NKT гэдэг ч юм уу. Эднэрийн аль нь ч биш.